Анхаарай хүндэтэй зорч явуучдын анхаарал да. Улаанбаатараас Эрдэнэтийн чиглэлд аялах суудлын 273 дугаар гал дээр гээ. Тавхан талын 1-р замаар 10:35 минутанд хөдөлгөөн явагдлаа. Зорч явуучд та бүхэн талбар гүйж хөрмдөөр шалгуулж дутуулсан багтар суулгаад байна уу? Шүү тангарам хүрээд рүү. Биш илүү те. Ямар том болов юм яа охин чинь. Эмийн өмөрлөө. Миний охин эмээд өмсөв л өмсөв. Зайл миний охтод толоос ирсэн ядраа байлгүй. Орч цай уцгаа. Та ядаж надад мэдэгдэж болсонгүй. Харин таартай холбогдсоогоод удчлаа. Өнгөрсөн 5 дахь буйны ажил явтал болоод дууссан да. Яг юу болсон юм бэ? Нөгөө зургийг авах гэл явсан. Тэгээд усан дансан хүн аврах гэж яваад л юм бол. Али миний охин суугаад юм мэдчихв. Ямар том болов те. Миний охин санахгүй байгаа л та. Энэ хүн чиний юм. Бүх зүйл тэрний миний буруу л да. Иш миний охин. Там болоод та одоо өөрийгөө буруутгаад явах үү? Бүх зүйл болоод өнгөрсөн. Би гарчаад ирэв.
За одоо минь охин энэ дээр нь дараарай. Бана заавал. Ичгээ зург авах авьяастай юм аа минь охин. Миний охин энд амьдарчсэн санаж байна. Нэр эмийн өрөөгийн цэцэлсэн байгаа шүү дээ. Өрөөндөө орж үзэх үү? Энд хоочны юм удаа оруулаад тавьсан байгаа болохоор жоохон замдрааг л агаах та. Тэгээд юм нь хааллах уу. Тэгтээ бид тэрийг хүлийн зөвшөөрөг үзтээ. Тийм л дээ. Би тэнийг байж. Миний боров. Гэтэ одоо Мишель. Миний охин мөн биз дээ. Мишель. Та Мишелийг ч гэсэн хүлийн зөвшөөрөггүй шүү дээ. Тийм ээ. Гэтэ одоо над Мишелийг сүрх үлдсэн гэж юу? Охин маань ч үнийг л хүсэж ирсэн. Намаг эмнэ гэж хэлэх хүлэн зөвшөөрлөлтөө. Сүүлд битэр дандаа л таарын тухай ярьдаг байлаа. Таартаа уулзаач гэхэд үгүй лсэн. Одоо үнийг чамдах хэрэгтэй хаа. Хойлоон төлөв биш. Бишээлийн төлөв шүү. Ээжээ сулаад уу? Би чамгүй амьдарч чаднаа. Гэтэ би Мишельгүй амьдарч чадахгүй шүү дээ. Бидэн зүгээрч охинд маа хэцүү шүү дээ гол. Чи шийдсэн бол явтээ. Би охиныхаа төлөө бүхнийг хийнэ.
хонхыг хаанч дуурсан гэж нь яваад чинь заяа. Шийд ээ миний охин хоол өгд. Thank you.